Саяхан хөрөнгө мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг улсын хурал хэлэлцэж дэмжлээ. Энэ хууль батлагдсанаар хүн амын орлогын албан татвар, үл хөдлөх хөрөнгийн албан татвар, газрын төлбөр зэрэг нь орон нутагт төлдөнө. Аймаг сумдын засаг дарга нарын төсвийн эрх мэдэл нэмэгдэнэ. А гэхдээ эрх мэдэл нэмэгдэхийн хэрээр хариуцлагатай байх хэрэгтэй гэдгийг улсын хурлын гишүүд хэлж байна. За Сум аймгийн засаг дарга нар өөрийн гэсэн төсөвтэй энэ төсвийн хүрээнд асуудлаа шийдч чаддаг байхыг хуулийн шинжилсэн найруулгын төсөлд тусгасан. Өөрөөр хэлбэл суманд цэцэрлэг сургууль бариулах гэж сангийн аманд бичиг илгээж улсын хурлын гишүүдийг царайчилдаг болно. Гэхдээ тухайн аймаг сумын газар зүйн байрлал, хүн амын төвлөрөл, үйлдвэрлэл хөгжсөн зэргээс хамаарат ялгаа үүснэ. Гэтэл үндсэн хуульд Монгол улсын иргэн хаана амьдарч байгаагаас үл шалтгаалж төрийн үйлчлэгийг нэгэн жигт хүртэж байх ёстой гэж заасан байдаг. Орон нутг бол одоо баахан орлого олох эрхийн нэгэд өгсөн. За дээрэс нь одоо тэр яг орсон олгынхаа дагуу яг тэр хэмжээгээр зардлаа нэмэгдүүлээ явчихна. Тэр угаасаа тодорхой. Ерөөсөө л датвараа нэмэгдүүлснээр яах вэ гэхээр сумын дарга нар чинь бүгдээрээ ланд 200 авч унана. Тэгэл хотын төвдөө одоо тэр сумынхан төв баахан бүтээн байгуулалтын ажил эхлэн. Гэхдээ эргээд датврын бааз суурь нэмэгдүүлэх нь ерөөсөө явахгүй. Одоо шинэ саяны судалгаагаар бол 21 аймгийн чинь 6 аймаг нь л одоо төсвийн татасгүйгээр амьдарч шүү дээ. 330 сумын забараг нэг 20 хүрэхгүй сум нь нэг өөрийнхөө орлогыг бүрдүүлж амьдардаг ийм л сумууд байгаад байна. Бас нэг өөрчлөлт нь аймгийн засаг дарга нэрийг иргэдийн төлөөлөгчийн хурлаас төвшүүлэхээс гадна өөр хүний нэрийг засгийн газраас санал болгож байна. Тодорхойлж хэлбэл иргэдийн төлөөлөгчийн хурлаас засаг даргад нэг л хүнийг төвшүүлж ерөнхий сайд батламжилдаг байсан бол одоо хуулийн шинжилсэн найруулгын төсөлд хоёр хүний нэрийг оруулж өрсөлдүүлэх эрхцөө орчин бүрдэж байна. Чи энэ хуулиас нь дээд шатны засаг дарга ерөнхий сайд нэр төвшүүлэх эрхтэй байдаг. Тэг энэ бодлого чинь иргэдийн хурал дээр унтчих юм бол тэр хүн маань дахин одоо нэр дэвшэх ирэхгүй болоод цоо шинээр хүн одоо дэвшүүлэх одоо бас ийм асуудал үүсгэн. Энэ баг хорооны анхан шатны нэгж баг хорооны засаг даргаыг дээд шатны сум дүүргийн сэтгэлд томилцдог байвал орон нутагт улс төржилтийг багсах маш том алхам болох гээд байгаа юм да. Дээрээс томилё гэдгийг бол дэмжлэг аваагүй тэр нутгийн өдрөсөйг бас шууд халтсан болох учраас бид зөвлөлийн хэлбрээр одоо байгаа үндсүүлийнхаа хүрээнд тэр хурал дээр нь хурлын төлөөлөгчд санал гаргахаас гадна засаг төрийн төв засгийн газрын төлөөлөгч учраас бас төвийн сонирхлыг илэрхийлээд энэ хүн чинь бас одоо илүү бидний бодлого хэрэгжүүлэх ажил боломжтой шүү гэдэг энэ маневрлах боломжийг өгч байна. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шилжсэн найруулгын төслийн эцсийн хэлэлцүүлгийг улсын хурлаар өнөөдөр хэлэлцүүлж дэмжлээ. Удахгүй улсын хурлаар хуулийн төслийг батлах эцсийн асуудлыг хэлэлцэж шийдвэрлэнэ. Шийдвэр гаргах баталгаажуулбал